Сайн бацхан үзэгчтэй та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Ажил үйлс тань өдрөг бүтэнчтэй байгаа хэд тэтгэлтэй байна. Umbrella Miss хөгж мэдээлэл хэлбэр танд хоёр дахь өдөр бид 50-аас бэлдсэн нэвтрүүлэх рекламыг хүргэсэн бол энэ дугаараас эхлээд бид Монголын хамтлаг дуучдын уран бүтээлийн мэдээллүүдийг хүргэхээр бэлдсэн байна. Дэлгэцэн дайртай сууно. Бид 50-анд болсон Manhunt International 2000 гаруй гээд одоо Miss Trudy-ийн хамгийн одоо чансагаараа томоохон хэмжээний одоо ийм тэмцээний талаар сурвалжлаад ирсэн. Энэ тэмцээнд Монголоос анх удаа дөлгөн аявшиг хэмээх одоо залуу амжилттай оролцоод ирсэн. Та нэвтрүүлэг үзээрэй. Анхны дугаар энэ 7 өнгийн бием гараг эсгэлэн цэцэгт холно. Та телевизийн хөтөлбөр үзээрэй. Ингээд өнөөдөр бид та бүхэнд Miss нэвтрүүлэх шинэ дугаарыг хүргэе. Тухлан сууж үзнэ. We love Mongolia. Yes. You're watching Umbrella Fashion. Baby, what you get your body from? Tell me what you get your body from. Baby, what you get your body from? Hi Mongolia, you are watching Umbrella Fashion. Ciao. Umbrella Fashion Manhunt International 2000 гарвыг тун утгагүй таних хэрэгтэй. Umbrella Fashion. За үзэгчдээ нэвтрүүлэг маань эхэлж байна. Тэгэхээр бид хамгийн ихнийхээ клипээр UJS сандлын клипийг сонгож авлаа. Энэ дуу одоо олон жилийн туршид хит болсоор байгаа. Чанартай уран бүтээл гэдэг бол их олон жилийн настай байдаг гэж хүмүүс ярьдаг. Тэгэхээр UJS сандлын намрын навчс гэд энэ хит дуу одоо клипийн шинээр хийгдэн бас хамтлагийн бүрэлдэхүүнд өөрчлөлт орсон учраас дахин шинжлэхэд дуусан байгаа. Ингээд та бүхэн UJS хамтлагийн намрын навчс дууг хүлээвэн сонсноо. Umbrella music. Чи минь намаг орхиод одоо хүний хайч насан туршийн өлгөл мэтэр би чинь бодож
байж найз мөнтий хүртэл чамайг мартаж чадахгүй л байна. Цэвүүд өглөр сэтгэлийн ариун цагаан шүтээ минь сэрүүн зүдний дурлын синтий залрахтайг нь минь гацал чинь надтай дахин хизэж ирэхгүй өдрийн нар шиний саран амьдралын минь гикэ амрын могод навцаа тэр жилгүй өгвэй найз минь чи намайг тихийг ойлгоогүй Намайг бүр хотлоо, дахиад нэг л бүр хотлоо, нас бэйгээ дэрлдээ.